Сайн байна уу? Pink Talk TV-д тавтай морил. Өнөөдрийнхөө дугаараар та бүхэндээ зориулан Диана Гүнжийн талаарх болсон явлыг ярих гэж бэлэн болгоцсон байна. За тэгэхээр бүгдээ хэрэгтэй орцгооё. За тэгэхээр Диана Гүнж болон Ханхүү Чарлз хоёрын хамгийн анх танилцсан түүх их сонирхолтой. Яасан гээхээр хамгийн анх Чарлз хунтайч Диана Гүнжтэй биш Дианагийн ихч Сара гих бүсгүй те хэсэг хугацаанд болцсоо. Тэгээд болзаач бүсгүй Сарагаа гэр бүлийн хамтар амралтын өдрүүдээр гэртээ ирэхийг урьсан байна. Мэдээж Сарагийн дүү боллох Диана гүнж түүний хамтар гэрт нурагдчих очивсан. Энэ үед хамгийн ах Чарльз хунтаж Диана гүнжийг олж харсан баган. Тэр үед Диана гүнжи 16 настай харин Чарльз ханху 29 настай гэсэн гэдэг. Ханху Чарлз 1978 оны 30 насны төрсөн өдрийн үдгэжлэхтээ их чдүү хоёрыг хойлонг нүрдэг. Заа тийгээд 30 насны төрсөн өдрийн тэр үдгэжлэнээс хойш хатгатай Диана болон ханху хоёрын харилцаа илүү дотн болсон гэж хэлдэг. Тэгээд тэр хоёр танилцсанаас 4 жилийн дараа буюу 1981 оны 2 сарын 24-ний өдөр сүйтэйсэн гэдгээ зарладаг. 5 сарын дараа буюу 7 сарын 29-ний өдөр тэр хой хуримаа хийсэн. Тохойд Диана Гүнж 20-наас хөрсөн байсан. Тэдний хорын болохоос өмнө Диана Гүнж нөхөр болох хүнтэйгээ буюу Чарльз хүнтэйчтэй 13 хун удаа уулзаж байсан тухайга ярьжсэн байна. За тийгээд хорын босноос өшнийг нэг жил арай болоогүй байхад Диана Гүнж ханхүү Вильмиг төрүүлсэн. Хоёр жилийн дараа түүний дүү ханхуу Хайрыг төрүүлсэн. Диана Гүнжийг олон нийт хайрлаж хүндэтгэдэг. Түүний явсан газар бүрт нь хүмүүс ойрлож хашгирч гүнжийг ар төмний гүнж гэж нэрлэлж цоллон дуудаг байсан. Нэг удаа бүр Диана Гүнжид Ханхүү Чарльз Атаархаж бухимдаж байгаа мэт мэдрэгцэн гүнж ярьж исэн байна. Учир нь хосууд хамт гадуур гарах үед Ханхүүгийн нэрийг бас юу нь бол Диана Гүнж гэж хүмүүс дэмжиж орилдговсэн. Бүүр нэг удаа ивент болж байхад замын хоёр талар гүнж болон ханхүү хоёр хуваагдаад алхсан юм байна л та гэсэн чинь. Ханхүү явж исэн замын хажууд байгаа хүмүүс өө Диана Гүнж байхгүй мүү тэр хайц юм бэ гэх маягтай тэгээд ханхүүг алхаж байхт нь баг тэрний хинч тоохгүй ө Диана хайцсан бэ Диана гүнжиг хармаар байн гих майхтай байсан юм бол энэ нь мэдээж ханхүүд маш муухай тоохгүй мэдрэмжийг өгсөн нь ойлгомжтой Тэгээд ер нь бол Диана олны хайр хүндэтгэлийг хүлээсэн хүмүүнлэг жохол ажил өргүүдийг үзтдэгдэг байсан Диана гүнж түүхэнд гүнж гих нэр хүндийг бол оخت өөр төвшнд авайсан гэж хэлж болно Босныг сонирхолтой зүүлнэ гэвэл Диана гүнж Хүүхдүүдэд төрснөөс нь хойш бусад гүнжийн ижил асарч чаар хүүхдүүдэд харуулах байх гэж бодож ирсэн болж октоор сонголтыг хийсэн. Тэрээр хүүхдүүдэд өөрө харахыг хүсдэг. Өөрийн гараар жихвэн сольж өөрөө өрө өрө хүүхдүүдэд хаолж, тэдний юмсыг зааж өгч зүгээр л ээж байхыг хүсдэг. Гэтэл энэ бол хааны гэр бүлийн хувьд октоор зүл байсан шүү дээ. За тэгээд Диана гүнж хүмүүсийнүтэнд төөкс төгөлдөр Дээрэснээ үлгэрийн мэд хурим ханхүүтэй хийж гэрэлсэн юр нь бол арт түүний хамгийн хайртай гүнж байсан боловч хааны ордны хаалттай алганы цан амьдрал огт өөр байсан. Хүмүүс юм бодож байгааг үзвэл тэнд болж исэн. Диана Чарльз хүн таачтай булцж уулзгоо үед ихэвчлэн найзуттай нь ч юм уу дандаа бүүндө уулзах маягтай байдаг байсан. Харин Диана Чарльз ханхүүтэй харилцагаа улам сайжруулахын тулд хойволх на уулзахыг хүсдэг байсан. Харамсалтай нь мэдээж түүний үстнэр болоогүй яагадгийг бол Чарльз хунтайч хүсээгүй. Диана энд маш их гонгилдаг. Чарльз нэг удаа мөн найзуудтай Дианатай ямар санаа агуулж хамт байгаагаа мэдхгүй ойлгохгүй байгаад ухаагаа хилжсэн байна. Энэ нь магадгүй Чарльз айл хэдийн өөр бүсгүй боддог байсан тань холбоотой. Тэрээр 21 настай байхтай Камила гэх бүсгүйтэй уулзаж болзож ирсэн. Тэгээд тэр бүсгүйг дурлсан гэдэг харамсалтай нь Камила тухайн үед нөхөртэй эмэгтэйсэн. Дээрээс нь ухсаа гарлын ховт хааны гэр бүлтэй оокт тэнцгүй эмэгтэйсэн. Мэдээж өмнө нь гэрлэж байсан нөхөртэй эмэгтэй учраас хааны гэр бүл тэдний гэрлэлтийг оокт хүлэн зөвшөөрөөгүй. Гисэн гэ. хэтийч ханхууд гэрлэл хинэг эрэгтэйсэн. Тэгээд мэдээж Диана Гүнжиг сонгоцсон баган. Диана гүнж бол ухсаа гарлын хувьд язгууртан хааны гэр бүл яг тохирсон эмгтэйсэн. За тэгээд гисэн чигсэнд Диана гүнжтэй гэрлсэн хэдий ч ханху Камелатай холбоотой ууль заар л байсан. Харин Диана гүнжийн хувьд тэрэр өгт өөр байсан. Тэрэр чин сэтгэлээс Чарльз хун таажид хайртай байсан. Диана эхэндээ Камелагийн талараа өгт мдэггүй. Ордонд хинж түнд Камелагийн талар хилж байгаагүй. Харин хатан хан Элизабет Диана эрх хямтай чиньэлэг их хэмжээний хөрөнгөтэй язгууртан гаралтай айлт өссөн болохоор хааны амьдралд дасан зохицход хартангу хэлбэр байх болно гэж бодож байсан. Кэсэнч түүний бодсноор байгаагүй юм. За тэгэхээр Ханху Чарлз сүйт тавьсны дараах ярьслаганда Диана, гэ тэ. би Диана гэд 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 гэд. г их нрээ болохыг хүсэх болно гэдгээ аажмаар ойлгонсон тухайга тайлурч байсан удаатай. Тэгээд сурвалжлагч тэр хоёроос бие биэндээ хайртай борлоод гэрлэж байна уу гэж асуухад нь Диана гүнж зүгээр бодох юмгүй шууд л тийм ээ мэдээж гэж хариулдаг. Харин Ханху үгүй гэж хариулдаг гэж тэр зүгээр л whatever love means гэдэг хайр гэж юу гэлэрхийлэхэс гэж хариулдаг. Тэглэр ер нь ол шууд хайртай гэж хэлдэггүй зүгээр л бүр хийлэт хайчдаг. За ямартай Чарлз хайр сэтгэл гэдэг үгийн утгыг юуч гэж ойлгодог байсан? Ямартайч тэрэр өөр нэгний нэ юмхтэй би юу? Камела Паркертэй хамт үнийг мэдэрсэн. Хормынхоо өмнөх нь 3 хоногийн өмнө Диана сүүц залуугийнхаа Камелад худалдаж авсан бугуй чиг нь сонирмсргүйгээр олж авсан байна. Тэгээд Диана энэ бугуйчийг юун бугуйч болох талаар асууж Чарлсттэй маргалдаж эхэлсэн. Хунтайч харин түнд энэ бол салгалтын билег юм аа, Камела та дахиж уулзахгүй ээ. Би төөр салж байгаа зүгээр л билег төдий зүйл би чамтай гэрлэлж байна шүү дээ гэж хариулсан багаа. Тэгэд энэ удаад Диана бүх зүйлийг мартаа зүгээр л ханхүүтэй хуримлсан. Яагаад гэвэл ухрахад дэндүү арицсан байсан. Энэ хурим бол улсын химжээний зүйлээс юм учраас ухрах замгүй болсон биш нь тэр гэрлэгээ зур аргагүйсэн. Чарльз болон Диана хоёр гэрлэг үед ханхүү Камилла хоёрын харилцаа төрхөн зур зогссон байсан. Кэссэнт Камелагийн Чарльз нөлөөлөх -00, нөлөө үргэжлэсээрсэн. Шинэ нөхөрн 발сарынха дуршид хайрт Камелагийнха өгсөн хэнцвчийг зөөсөн байсан гэдэг. Зоал ихэр Ханку Чарльз чөлөө цагаараа поло тоглох мөн морь мөн, унах мөн, гих мэтгэлсэг хийх дуртай байсан. Харин Диана гүнжиг энддээ оخت оролцуулдгүй байсан хирен. Камеллагийн хувьд ах тоор исэн. Тэр ханхүүг морь унаж, Полла тоглох гээх мэтэр бүхий л үед нь хамт байдаг байсан. Угасаа өмнө нь хилсэнчлэн Камилла бол түүний нууц амраг байсан. 1986 он гэхэд Чарльз Хунтайч Камеллатай харилцаагаа бүрэн сэргээсэн гэж үздэг. 1989 онд Чарльз ханхүү Камеллатай ярьж байсан уцсны дуудлагын бичлэг хевллэр зацагдсан. Энд ханхүү Камилла тандаж дараах үгийг хэлсэн байдаг таний би дилгцээр харуул чи бүр амнаас гархгүй байх ханхүү ти хүн ийм үг хэлж байна гэж бодхолэр зүгээр тэр хүний байр суурийг бодоод үзээр жоохон ивгүй за тэгээд энэ үгийг бол камелаад хандаж хэлжээс мая уцаар дамжуулж яг энэ бичлэг таардаг жил диана гүнж камелатай нүүр тулж уулзсан гэдэг камела харин өөрийн хөл дээр бац зогсож түнд хандаж чи хүссэн бөхнээ авсан Дэлхийд эрэх бүх хэрчүү чамд уралсан. Чамд хоёр хөрхөн хүү байна. Чи үүнээс илүү өөр юу хүсэж байгаа юм бэ гэж Камела, Дианас асуусан. Харин үүнд Диана гүнж би нөхрөөл хүсэж байна гэж хариулсан. За тэгээд нэг жилийн дараа тэрэр BBC төгсөн ярьжлахын ууяар сургалэгч гүнжиг хэрхэн энэ бүхний даван тууцныг асуухад Тэрээр байнга маш их уйлдаг байсан, сэтгэлээ тайвшруулах гэж маш их хиддэг байсан. Энэ нь түүний сэтгэлийг багч болов гэсэн тайлшулж байсан гэдэг. Тэрээр мөн депресснод орж өөрийгөө алахыг оролдож байснаа хүртэл дурсан байна. Тэгэхэд 1980 оны сүвлэр Диана Гүнжвалан ханхүү <coughs> Чарлз хоорндын харилцааны асуудлыг олон нийтэд ил болгодог. 1992 оны 12 дугаар сард Ерөнхий сайд Парламентын тайхманд хосууд өвнährтэй салах тухай зарлагдав. Тэгээд Ханху Чарльз болон Диана Гүнжнэр 1996 оны 8 дугаар сард албан ёсоор салсан. Тэгээд гэрлэлтээ цуслуулснаас хойш 1 жилийн дараа Диана Болцоос залуу Доди Айфесттэй хамт Францад амьдарчээсэн. Диана Доди Айфесттэй 1986 онд тухайн үе нөхөр болох Ханху Чарльзтэй Хоола тэмцэнд эсрэг багийн тоглогчоор нь тоглож байхад нь танилцж байсан. За энхүү хэрэг 8 дугаар сарын 31-ний өдөр болсон. Энэ өдөр ним гаргийн өрөө шүүн донд Диана Гүнж, Айфед болон бие хамгаалагч Ринс Джонсны хамтар Паристх Риз жочот будлаас илэн газар лууга хөдөлсөн. За энхүү Риз жочот будлыг тухаид Айфедийн авны эзэмшдэг байсан. За тэгээд машины жолоог бол хамгаалтын албаны дарга Хенри Паул барьж байсан гэдэг Тэгээд Яна гүнжи суулжсэн машины араас маш олон бапрацууд машинтаа хөөж исэн гэдэг гүрлөө арга гарт дээр ойртох үед бапрацуудад хөөгдөж байсан жолооч жолоодлолт алдсан. Цаагт 30 м/с хурдлаж байсан бүсэд машин цаагт 70 м/с хурдтай хурдлаж исэн гэдэг. За тэгээ мэрсэдэс хурдны замын голд байрлах багнруун мөрөгсөн. Диана болон Айфед Паул нар хамгаалтын бус зөөгөөгүй байсан тухай учир нь тухайд бапрацуудаас зүгтэж байсан болохоор Гүнж нүрэлд алдалт тонгоож исэн учраа гүнж бүс зүгээг үйсэн. Паул болон Эфеднар хэргийн газар дээр насурсан бол Диана болон түүний бие хамгаалагч Ринс Джонснэр эмлэх төргөгцөн. Тэнт маш их баппрас тэднийг дагаж байсан бөгөөд гимл авсан хохрогч нарт туслаж тусламж дуутхы орнд тэд осолсон газрын зургийг авахаар шийдсэн байна. Энэ нь бүр үнхээр амшигтай. Ямар нэгэн осол олцоод авах чинь Шо тусламж тотгоо папарацци зүгээр л тэнд туслах газрын зураг авах тери илүү фокуслаад зураг аваа зогсчихсэн гэж байг юм л та. За үнээр амшигтэй энэ хэрэг бол. За тийгээ Дианагийн хамгаалагч Ринс Джонс амьд үлдсэн ч Дианагийн гемт илүү хүнд байсан. Гүнж тархны дөргилттэй гар нь хугарсан, гоин зүсэгдсэн цээж нь их хэмжээний гемт авсан байна. Имж хоёр цагийн турш гүнжийг аврах гэж оролцсон боловч чадаагүй. Диана Гүнж дотор цус алдсны улмаас 8 дугаар сарын 31-ний өглөө 36 настайдаа таалал төгссөн. Тухайд түүний хоёр хүү Ханхүү Вилем 15 настай, харин Ханхүү Хари 12 настай байсан гэдэг. 1997 оны 9 дугаар сарын 6-нд 2.5 тэрбум хүн телевизээр Диана Гүнжийг оршуулх яслиг үзэж байсан гэдэг. Төвний нас срсны дараа дэлхийн нээтээр хил хин аргагүй эмгэнэлт явдалтай өвлөрөх гэж тэмцэж байх үед ослын талар янз бүрийн таамаглууд гарч ирж байсан. Өдөр тутмын экспресс сонд гүнжиг хэн нэгэн санаатайгаар хөнөөсөн гэсэн нийтлэл гарсны улмаас цоо яраа газар авч эхэлсэн. Үүний хариуд нийслэлийн цагдаагийн газраас тетэнд үнэн байж магадгүй эсэхийг тогтоох зорилгоор мөрдлөгийн ажлыг эхлүүлсэн байна. Тэгэхэд мөрдлөгийн үрд үнд 175 таамаглал гарсан гэдэг Тэгэхээр бид 175 оны бүгдийг нь судалж чадахгүй. Тэм болох лэр Гүн Дианагийн үхэлтэй холбоотой хамгийн төгөмлөр дөрөвт тамиглалыг энд ярих болно. За тэгэхээр ихний тамиглал бол машин вержсэн жолооч Хейнр Баультай холбоотой тамиглал. Яагаад энэ тамиглал хэвшүүлсэн бэ гэхээр Паулийн дансан тухайд маш их мөнгө байсан. Төвний цалин энэ их хэмжээний мөнгийг хадгалах үед тэм их байгаагүй гэдэг. Түүний цалин жилд 35,000 долларын хэмжээтэй. Гэвчлээ Паул Насбарах үедээ банкны дансанда 250,000 орчим долартай байсан багцгүй хэмжээний бэлэн мөнгөтэй байсан. Гэхдээ эд бүрийн баримтууд нь бодлогогүй байлаас машин ослолцсон мэт харагдуулж яасан. Ослонгийн маргаш нэмчлэр Паулийн цусандох согтвролох хундааны хэмжээг токтоотсон мэнэлдэ. Гэвчлээ хуулаар токтоосон хэмжээнээс энэ нь 3 дахин их хэсэн. Тэгэхэр Ослот хөргөснөн санаатай ямар нэгэн алдаг биш харин согтуугаар жолоо барьснаас үүссэн санамсаргүй осол гэдэг. Гэхдээ энхүү тамиглаг гаргасан хүмус Паулийн биеийг согтуу хүний биетээ сольж Ослоыг согтуугаар машин жолооссноос болж боссон гэж харагдуулж нуун дарагдуулах гэж оролцсон хүмээ маргалддаг. Яагаад гэхээр тэнд Паулийн биет тийм их хэмжээнээр согтууруулах ундаа илэрсэн хيرين түүнийг согтуу хүн шиг аашилд байхыг харсан хүмж ямарч гэрч байгаагүй гэдэг. Хоёрдог таамаглал бол Диана Гүнж Аифедийн хүүхдийг тээж байсан тул Их Британий төр үүнд нь дургуй байсан учраас түүнийг үгүй хийсэн гэдэг. Энэ таамаглалд 2008 онд Их Британий хатан хааны шүүхэд яагаад энд ихтэй байгаад тухайга Аифедийн эцэг Мохаммед хилжсэн байна. Тэрэр хилэгтээ Диана түүний дотор тээж буй гүнжиг ханхуу нарын эцэг нэг дүүг нь алхаар төлөлөгдвэйсэн хүмээ маргсан байна. Тэхэр энхүү тамиглалд Диана гүнжийн хөлөөс 7 өдрийн өмнө гүнж том супрессийн талаар дурдсанаас ууж зарим сонин сэтгүүлүүд Диана гүнжиг жирэмсэн болсон гэж маадгүй хүмээ бичиж байсан. Гэхдээ энэ онд эргэлзээ төрүүлж байгаа зүйэл бол Диана жирэмсэн болоогүй юмд тал юм. Түүний өхлийн дараах шинжилгээ цусны нэмэс шинжилгээ нь бүгд Диана гүнжийг жирэмсэн болоогүй гэж заадаг. Хүндтэй ойр татсан хүмүүс илхтээ түүний биений юм хими ирж байсан ба тэрээр жирэмслэлтээ хамгаалах зүйл хэрэглэж байсан мөн гүн жирэмсэн болсон гэж хүнд чилж байгаагүй хүмээ тэмдэглсэн байна. Гүнжийн үхлик тойрсон 3 дахь таамаглал бол түүний эмллийн тусламжийг санаатагаар буусныг ядсан юм. Теана гүн жимлэхт хөрөгдсөн өмнө хэрхэн газар дээр яалтай тусламжийн багийнхнаар эмчлүүлсэн мэдээлэл тархсанаас хойш энэ таамаглал гарсан байна. Хирүү имжилгээ эхлэхээс өмнө түүнийг имлэгт төрөсөн бол түүнийх аврах боломжтой байсан гэж зарим хүмүүс үздэг байна. За тиймээд энхүү таамаглал нь яагаад гарсан бэ гэхээр их Британь болон Францын яралтай тусламжийн ялгаатай баждалаа хөдлөлттэй юм байна. Их Британь гимпл авсан хохрогчийг имлэгт аль болох хамгийн хурдан яралтай хүрэгэе шаарлахтай байдаг бол Францын яралтай тусламжийн багийн хүн гимпл авсан хохрогчийг хэргийн газар дээр нэмжлгээ хийх туслах бэлтгэгцэн баг байд бэдэ Imээн л та. Тэгэхэр осол Францд олсон шүү дээ. Тэгэхэр шууд Францын төрغن тусламжийн багийнхан гүнжид хэргийн газар дээр шууд имчилгээ хийсэн баган. Тэгэхэр энэ хөүл явдал зарим нэг хүмүүс маш их шүмжлэлтэй хандтимээн. Гэвч ихэнх хүмүүс нэр ямар ч имчилгээ үзүүлсэн бай гүнжиг аврах боломжгүй байсан. Тэрэр маш хүнд гимцэн байсан дуурцсан байна. 2019 онд их Британи шилдэг шүүх имлгийн имчт Richard Shefferd-tiana-гийн өхлийн эцгийн шалтгаан нь Уушгиныхнэн Вэни суудсан урагдал үүссэн болснаас ам насаа алдсан болохыг тогтоосон. Энд Шейферти хэлсээр энэхүү гимтл маш хоор тохиолдох тул миний карьерийн турш дахин иймэрхүү гимтэлтэй таарна гэж бодохгүй байна гэж хэлж байсан байна. Сүүлийн таамаглал бол Диана Гүнж өөрийнхөө өхө�лөг өршлөнд таамагласантай холбоотой. Диана Хюссе 10 хоногийн өмнө нэгэн цахаг ахлах хүүхэлэгчтэй сайтар хадгалахыг хүссэн байна. Энэ хүү цахаанд тэрээр бичгтээ "Миний амьдралын энэ үе бол хамгийн аюултай үе. Миний машин тосол гаргахаар төлөлөгч байна. Чарлзыг өөр хүнтэй гэрлэхэд саадгүй болгох зорилгоор энэ бүхнийг төлөлөж байна." Диана Гүнжиг нас барснаас 7 жилийн дараа буюу 2005 оны 4-р сарын 9-нд ханхүү Чарлз Камилатай хуримлсан. Гэхдээ магадгүй энэ тамиглалыг бас зарим хүмүүс хин нэгэн ослын дараа зохиож идэт хийж бичсэн гэж ярьдаг байнэ. Тэгэхээр энэ тамгын хувьд гэвэл 100% баталгаатай биш. За тэгэхээр өнөөдрийн дугаартай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Аа бас манай дугаарыг дэмжээрэй. Баярлалаа. Баярлалаа.